Instagram-ыг авах юм уу, Facebook-ыг? Instagram-ыг авсан дээрээс утсыг авснаас. Аа, би утас авах гээд. Чи юу ч хүсэж болно шүү дээ. Юу ч хүсэж болно. Тий. Хоёр хүн үнсэлцээ. Үнсэж байгаа хүмүүс. Чи ямар Эй йоо, сайн байцгаана уу? Ингээ англи зогтоо маань хүүхдийн парк дээр ирсэн байна. Тааралцсан хүүхдүүд байгаа хүслийг биелүүлцгээе. Өөс. Хоёроо наашир юм асууя. За, ингээд хосуудтай таарах ёстой байсан, хамгийн ихэнд одоо тааралцсан хоёр хостойгоо танилцъя. Зогтоо. Баяр. Баяр. Нэмэнж. Номинжин. За, та хоёр үерхэд хэр удаж байгаа юм бэ? 2 жил. 2 жил. За, тэгвэл нэг л юм асууя заяа. Та хоёрын хамгийн анх яг танилцсан өдөр чинь хэдэн сарын хэдэн бэ? 10 сарын 9 сарын 27 хавьцаа. Хавьцаа гэдэг өдөр бол байна. За, хэдэн сарын хэдэн юм бэ? 8 сарын 20-нд. 8 сарын 20. Та хоёр чи андуураад байгаа юм биш үү? 3 хоносоор яваад байна шүү дээ. Нэг нь хичээлээс өмнө яаж таарсан? Үгүй, давтлага хичээл гээд. Давтлага хичээл гээд. За, хэрүүл болох үед голдон сууж ирсэн яс хаяа. Тэгээ би яг хаа энийг болон задлаад өгөх ёстой юм. Тэгээд чамд хайрцагтай өгч. Яах вэ? Зүгээр онгойлгоод. Зүгээр яаваа. Оо, за, баяр. Хүн юм өгвөл арай өгсөн чинь өгөх ёстой байхгүй тий. Үгүй. 5 сарын 28-нд манай ёо парк дээр заяа гоё хайрын өдөр гээд боно боны өдөрлөг болох байхгүй юу. Би хөтлөнө. Тэгээд 3-аас 4 ширхэг дуучид ирнэ заяа. Та хоёр ирж үзээрэй заяа. Та хоёр ирж үзэх юм бол би та хоёрт ахиад гоё юм өгнө шүү. Ойлгосноо. За, тэгээд өнөөдөр та хоёрыг бас ингээд гоё өдрөө гоё өнгөрүүлээрэй гээд энэ арай ийм гоё бас ёо тасалбар бэлтгэлж байгаа юм байлээ. Гоо чамлаж ийн хараа. А тийм болохоор би ч энэ хоёрыг хоёулыг нь өгчөө. Ёндоотой явж байгаа юм байна да. За, одоо бүр нэмээд хамгийн аймар нь юу гэж би та хоёрын нэг хүслийг биелүүлье заяа. Ямар вэ та хоёр? Яг ямар хүсэл? Өө, ямар ч хүсэл хийж болно шүү дээ. Мөнгө өгөх үү гэсэн. Мөнгө өгнө шүү дээ. Бид нар авмаар байна. Хамгийн гол мөнгөөрөө юу хийх юм? Энэ ч бас айгүй чухал. Аа, би утас авах гээд. Утас авах гээд. Ийм утас биш. Нөгөө нэгдэг утас. Нэгдэг утас. Аа, за, нэгдэг утас авахад ер нь хэд болдог юм۔ Тэгээ яг авдаг газар чинь чи яг очоод авангуутаа над руу гоё зургаа дараад явуулсан юм бол би чам руу мөнгийг өгье. Болж байна уу? За, окей. Зүг үү, хоёрын хүслөө. Хоёрын над ч нэг хүсээд байхгүй. Хүсээд юм байхгүй юм. Ер нь бол номинжин байхад тэгэл болоо явчихна сте амьдрал. Тэ? Ер нь юм оёдог охин байхад амьдралын чи оёчин дөө урдаа чинь тэ. Хэд болох бол өөрийнхөө баримжаагаар. Нэг утас нь 3100. Тийм. Чи яг хэдэн утас авмаар байна? 5. А, 5 аа. Чи ингэхгүй надаас заяа аймар их утас авангуутаа нөгөөдгөө нэхэд тэгээд сошиалар оруулаад зараад ахиж утас аваад нэхэд зараад тэгээ амьдралаа босгочих юм шүү. Бизнес, бизнес. Харин тэгж байгаа л доо. Оо, тэгж байгаа юм уу? Ваа, ямар гоё. Оо, чиний бас ингээд анх хийж байгаа бизнес юм уу? Тийм. Тэгээ одоо ингээд нөгөө ангийнхнаас захиалга аваад. Оо, ангиас захиалга авч байгаа. За, маа Номинжин бол ингээд яг өөрийнхөө гараар амьдралыг босгож байгаа хүн юм байна. Энэ бизнес аймар гоё явуулаарай гэдээ агаа чам хүслээ чи мэдээ 100 сая төгрөг заяа. Янз юм уу? За. Арай их биш үү? Зүгээрээ зүгээр. Энэ чам угаал нь яриа. Чи энэ 100 мянгыг харин цаашдаа заяа 100 сая болгох шүү заяа. Окей. Ийшээ шилжүүл. Ийшээ шилжүүлчихээ. Мундаг байж тээ. Хоёулаа явбал амьдрал илүү амархан байдаг шүү. Гэтэ хамгийн гол нь санаа нийлсэн хүнтэйгээ. За, амжилт бизнес гэж явуулчих те. За, гоё арын сайн түшээд амжилт. Баярлалаа. Тэгэхээр энийг оёдсон юм шиг те. Үгүй. Оо, тийм ээ. За, тэгээ амжилт. Хүсэл нь биелсэн биз дээ манай хоёрын. За, баяртай. Амжилт. За, баярлалаа. Болсон болсон. Өөр юм авах гээд байгаа юм уу? Дэм дэмэндээ штэ. Амжилт. Номинжин манаас өөрөө ангийнхнаасаа ёо захиалга аваад өөрөө ингэж гоё уран охин юм байна. Тэгээд хүслийг биелүүлчлээ. Бүжил агаахан нөгөө нэг англи цогтойг үзсэн үү? Тийм, агаан тэгээ англи цогтоогийн зорилго нь юу вэ? Хүүхдийн хүслийг биелүүлдэг. Чиний хүслийг биелүүлж болох уу? Чи одоо яг юу хүсэж байна? Агаа таны хүслээ хэлчих, агаа нь биелүүлээд өгье. Зайрмаг. Зайрмаг гэдээ. За, Бүжил хамынх нь хүсэл одоо ингээд зайрмаг байлаа май агаанд. Өө, тэгээд нэмээд бас гоё юм байгаа. Май. Боно бон. Нэмээд дахиад гоё юм байгаа. Дуртай дөрвөн тоглоом дээр тоглоорой заа юу. За. За, энийг нь ээжд нь өгчөө. Зүгээрээ. За, тэгээд ёо Бүжил хам нь ээжийнхээ үгэнд сайн ороод дүүгээсээ хараарай заа юу. За. Нэг залуу бясалгал хийж нь очи асуувал яах вэ? Видеонд орох уу? Саад болцсон уу? Англи цогтоо гээд. За, тэгээ. За, нааш. Аа, сайн байна. Орчих уу? Орчих уу? За, айлд орж байгаа юм чи гутлаа тайлаа орчээ дөө тий. Өөрөө чи гэртээ гуталтайгаа байгаа бо. Цааш суучих. Ямар гоё газар сууж байгаа юм. Энэ цэцэрлэг хүрээлэндээс ийм гоё гоё яс модтой хэсэг болчих тий. Харин тийм бил. Би чи ингээ холоос харсан чи ингээ бясалгал хийгээ суугаад байгаа. Юу юм бэ наа чи? Арай бясалгал хийж сурах гал. Найз хүнтэй юу? Байхгүй. Байхгүй. Байсан уу? Байсан л. 5 сарын 28-нд хайрын өдөрлөг гэдэг бас Боно Боноос бас зохиодог байгаа шүү заяа. За орой 19 цагаас болон заяа. Чи бас ирж үзээрэй заяа. Агаа нь хөтлөгч хийх юм. 5 сарын 28-нд Заяаныхаа ханийг олж чинь болов. Тэгэнгүүт нь агаа чамд ийм дөрвөн тоглоом дээр заяа нөгөө охинтойгоо үнэгүй тоглох эрх өгье заяа. Энийг нөгөө охиндоо өгөөрэй заяа. Анкл Зогтоогийн зорилго юу вэ гэхээр чиний нэг хүслийг биелүүлнэ. Чи яг одоо юу хүсэж байна? Юу. Найз охинтой болмоор охин яаж юм. Очоод тасалбар өгсөн юм уу? Оо за тэнд нэг охин сууж байгаа юм. Яахан чи юу юм уу би юу юм уу? Би өгч. За би өгөө тэгээд утас дугаараа авах юм уу? За яах вэ? Хөш тэгвэл юу яачи те хоёулаа нөгөө нэг тэрэнд нөгөө маа энэ чихээ чи өгч үү? За тэгээ за. За агаа нь явчаад ирээ заяа. Тэгээ Instagram-ын авах уу Facebook-ын Instagram-ыг авсан дээрээс те утсыг авснаас сайн байна уу тэнд сууж байгаа нэг залуу байгаа маа тэгээ чамаа ингэж юу. Чи эндээсээ бич заяа ойртож болохгүй. Ойртол. Хөш тэг яг би тасалбар өгөөд хоёр юу яах юм бэ штэ. Үргэлжлүүлээд эндээсээ яваад хамт гоё тоглоом тоглолцоод гоё юм те. Би чамд хоёр зайрамг авчирдаг байж юу. Тэгээ агаа нь ажлаа бат бүтээдэг хүн заяа. Бат бат. За сайн уу. За маа. Чи тэмдэглээд авчих Инстаграмын заяа. Инстаграмын тэмдэглээд авчих. Зүгээр. За амжилт Мөрөө. За баярлалаа. Мөрөн маань саяны өгсөн инстаграмыг шалгасан мөн байна гинэ. Хоёр хүн үнсэлцээ л. Үнсэлцэж байгаа хүмүүс. Чи ямар энэ манай зураглаачийг харж гэнэ үү? Хоёр хүн үнсэлж гэсэн чи бичих гээд байх юм. Болохгүй шүү дээ. Сая өстө аймар юм харсан. Манай Мөрөн нөгөө нэг охин дээр очоод суучихсан юм ярьж байна. Ер нь бодоодсэн чи би ер нь саяны хоёр хэрвээ хүүхэдтэй болох юм бол загалмайлсан эцэг нь англи цогтой юм байна. Мөн үү? Сайн уу хоёроо? Асуудал юм уу? Далайн дээрэмчинтэй таарлаа. Охиндоо энэ боно боо өгөөрэй заа юу. Маа. Маа. Баярлалаа. Баярлалаа. Амжилт. Агаа сайн уу? Сайн уу? Сайн уу? Агаа Агаа дэмждэг шүү. За. Агаа Ахаа агаа энэ Чи унлаа. Ой. Үрчих агаа. За агаа. Дөрөв тоглоом дээр тоглох эрх шүү. За баярлалаа. Аль. За босоо нэг нь авна шүү. Би чиний нэг хүслийг чинь биелүүлье. Хүслээ? Тийм. Юу юм? Юу биелүүлэх юм? Чи юу ч хүсэж болно шүү дээ. Юу ч хүсэж болно? Тий. Мөнгөн дүн хэд? Ба бас мөнгө авч болно өөрөө л мэд. Үгүй дүн хэд юм? Хамаагүй шүү дээ. Чи эднэр хүсээд байгаа. Ямар Ямар аймар уу? Үгүй агаа та дүнийг хэлэлтэй одоо. Өө юу дүн энэ юу юм бэ? Энэ юу юм? Одоо баланс. <laughs> Аа чи ямар аймар ухаалаг юм. Үгүй яг чи өөрөө хэдэн төгрөг хүсэж байгаа? Эсвэл өөр юм хүсэж байгаа юм уу? Чиний хүсэл юу юм? Гэдэг чинь айгүй чухал. Мөнгө за чи яг мөнгөтэй болж болно. Мөнгөөр юу хийх юм гэдэг чинь бас чухал. Одоо цуглуул өөрийн хүсэж байгаа юм. Цуглуу чи мөнгө цуглуулж юу авах чаа? iPad. iPad аа. Одоо эднэр цуглуулсан чи. Одоо манай ээж цуглуулад 500. Хамгийн 500 мянга. Чи гэхдээ видеон дээр орчихоор аав ээж хоёр ч уурлахгүй Манай гайгүй. аав ээж хоёр уурлах. Бараг мэдчих. Яа тийм үү. Гэхдээ яг хоо зөвшөөрөл авсан шүү. Чи ч одоо хэдэн настай юм? 10. 10 аа? Тийм. Оо. Манай аав ээж Том хүн юм биш үү? Орсон ч хамаагүй. Агаа даас руугаа мөнгө шилжүүлж болох юм уу? Хэдэн төгрөг харив? Хүн хүүхдүүд ихтэй айгүй айхтар хүүхдүүд бас байна. За 60 мянга. За 60 60. 60. Тий. За окей би чамд 60 мянга төгрөг өгье за. Чамд яаж өгөх үү? Дансаар. Чамд данс байгаа мó? Байгаа. Өөр гэсэн нөө? Тийм. Вау. За харъя. Чамайг хэн гэлээ нэр чинь? Хэрэглэн. Яг уу? Арай агаа нөгөө дансны дугаараа хэлэхдээ жоохон камера. Агаан дансны дугаараа нэг үж оруулах дээ. Оруулахгүй. Чи хэлж та. Хэрлэн айгүй ухаал. Ой Хэрлэн гэж штэ. Аа тийм. Чиний данс юм уу? Тийм. Оо баяр хүргэе. Чи чи өөрөө данс манстай чи чи яасан айхтар юм бэ? За анкл Зогтоогийн хэлээ шүү. За юу чиний хүсэл мөн үү? Мөн. За окей. Тэгэнгүүтээ чи iPad-аа авангуудаа хичээлээ сайн мэд үү? Байнга тоглоом тоглохгүй ойлгосноо? Хараанд ч юм уу. тэргээ мэдж байгаа сте. Гэтэ Хэрлэн бол мэдж байгаа юм шиг байна уу? За баяр хүргэе. Амжилт хүсье. Аа тийм. За тэгээ. Ир хүндээ. За бай. Яаж амжилт. За ингээ өнөөдрийн анкл Зогтоо дуусаж байна. За бүгдээрээ 5 сарын 28-нд 19 цагаас паркийн юу тайзан дээр уулзцгаая. Хайрын өдөрлөг байгаа. Боно боны. За тэгээ эцэст нь хэлэхэд чи ямар нэг юм хүсэх юм бол тэр хүслээ чи биелүүлж чадна. Эсвэл анкл Зогтоо би биелүүлнэ. Окей. Явцгаая.